эрхэм үзэгчтэй өдрийн мэд хүргэе. Энэ удаагийн зочнороо бид Монгол Улсын их сургуулийн шинжилгээ ухааны сургуулийн захирал доктор профессор Заяабаатарыг урьж оролцуулж байгаамаа. Энэ өдрийн мэд хүргэе танд. Өдрийн мэд. Сүүлийн үед нийгмийн сүлжээнд Монгол Улсын их сургуулийн физикийн анги хаагдсан гэсэн юм мэдээлэл нэлээд гарч байна л да. Энэ тухай тоо мэдээлэл өгөөч эхлээд. За тийм байна. Сүүлийн үед манай их сургуулийн физикийн техникийн бас ерөнхий багш нийгмийн сүлжээнд тавьсан мэдээлэлээс болоод олон нийтийн зөрүүмөр мэдээлэл гараад байна. За энэ дээр нэг жоохон залруулах хий. Үндсэндээ физикийн тэнхимд энэ сурах судалгааны үйл ажиллагаа хэвээр явагдаж байгаа. Тэр нь бид нар жилд физикийн багш гэсэн 2 мэргэжлэр эсэлт авдаг. Гэхдээ өнгөрсөн хичээлийн жилд физикийн ангид элсэхээр хүсэлт өгсөн оюутан бол 2 байсан учраас ер нь 5-аас доош оюутны сонголттой хөтөлбөрийг өнжөөй гэдэг ийм шийдвэрийг Монгол Улсын их сургуулийн захиргааны зөвлөлөөс гаргасны үндсэн дээр физикийн ангийн элсэлтийг өнгөрсөн жил бол өнжөөсөн. Энэ бол хаасан асуудал биш. Тэгэхээр энэ хичээлийн жилээс мөн элсэлтийн зохион байгуулалтын үр дүнд тухайн одоо хөтөлбөрт эсэх хүсэлтэй оюутан залуучууд сурагчид одоо байх нөхцөлд бид нар хэмийн нөхцлөөр элсэлтээ аваад явнаа. За үндсэндээ одоо бол би маш товчгоноор хэлэхэд багш физикийн ухааны ийм боловсрол хөтөлбөрөөр нийтдээ энэ 4-р төвшин одоо 1-ээс 4-р төвшнийг хамруулад хэлэх юм бол идэвхтэй оюутны тоо бол 53 оюутан байгаа. За багш хөтөлбөрөөр харьцангуй цөөн 13 оюутан. За физик хөтөлбөрөөр бол 40 гаруй оюутан сурж байна. За энэ дээр бас идэвхгүй төлөвтэй оюутнуудыг нэмэх юм бол 60 орчим оюутан байгаа юм аа. Тэгэхээр Монгол Улсын их сургуульд физикийн хөтөлбөр, физикийн мэргэжлийг хаасан тухайн асуудал байхгүй, хаах тухайн асуудал ч мөн байхгүй, гагцгүй тухайн хөтөлбөрийг хэрхэн сайжруулах вэ? За энэ одоо тэр хөтөлбөрийн мэргэжилтээр гарч байгаа сүүлийн энэ эрэлт хэрэгцээний хязгаарлагдмал байдал, хомогдмол байдлыг хэрхэн зөв оншилж цаашид одоо хэвийн байдалд оруулах арга хэмжээ авах уу гэдэг асуудал бол бидний өмнө байгаа нь үнэн. Түүнээс биш бүхэл бүтэн суурь шинжилгээ ухааны том салбарыг хаасан тухай, хаах тухай асуудал огтхонж байхгүй гэдэг юм. Өнгөрсөн жил Монгол Улсын их сургуулийн захиргаанаас өнжөө гэсэн шийдвэр гарсан л өнөөдөр магадгүй физикийн ангийг хаа гэсэн ийм мэдээлэл цацагдах нэг шалтгаан нөхцөл болж дээ гэж одоо харж болохоор байна тийм үү? Энэ бол физикийн хөтөлбөр дээр биш. Ер нь жил бид нар тухайн мэргэжлийн хөтөлбөрүүд дээр хэдэн оюутан одоо эсэх хүсэлтээ өгсөн байна уу гэдгээс шалтгаалаад зарим нэг эрэлтийн хязгаарлагдмал байгаа нөхцөлд оюутны тоо 5-аас доош байгаа нөхцөлд бол энэ хөтөлбөрийг өнжөөе гэдэг шийдвэрийг гаргасан байна. Түүний нэг л энэ физикийн багшийн одоо ангийн хөтөлбөр. Энэ жилдээ бол одоо мөн зарлагдсан эсэлтийн энэ хөтөлбөрийнхаа квотод ороод явна. Мэдээж хэрэг оюутан татах, элсэгч татах, хөтөлбөрөө сурталчлах энэ чиглэлд бол тухайн тэнхим энэ удирдлага ажиллах ёстой, тэнхимд ажиллаж байгаа багш нар бол энэ чиглэл рүү илүү санаагааж хилээж ажиллах ёстой. Тэр цахим хуудсанд нийгмийн сүлжээнд мэдээлэл тавьсан багш бол би илүү ийм санаа зовнилоор тавьсан байх, гагцгүй зүгээр мэдээлэлээ жахан хүмүүс төөрөлтөөр тавьсан тал байгаа хаа л гэж харж байна. За энэ жил бол Монгол Улсын их сургуульд физикийн багш бол хэмээн элсэлтээ авах юм байна гэж одоо ойлголоо. Ер нь өнгөрсөн жил яагаад үндсэн юм бэ? Элсэлтийн тоо ер нь улсын хэмжээндээ ер нь гэж цөөрчсөнтэй холбоотой байна уу? Ямар учиртай байна вэ? Энэ ерөөсөө өнгөрсөн жилийн асуудал биш. Ер нь одоо өнөөдөр Монгол Улс та мэдж байгаа Монгол Улс бол тийм бас үйлдвэрлэгч орн биш. Ялангуяа сүүлийн жилүүдэд энэ ихтэй сургуулийн мэргэжлийн хөтөлбөрүүд дотор энэ байгалийн суурь шинжилгээ ухааны хөтөлбөрүүдийн эрэлт хэрэгцээ бол хомогдож байгаа нь нууц биш. Энэ ганцхан физикийн хөтөлбөрөөр гарч байгаа асуудал ч биш. Физик, хим, биолог, за одоо математик гэдэг энэ хөтөлбөрүүдээр бол асуудал бий. Ялангуяа манай одоо суурь шинжилгээ ухааны 3 том хөтөлбөр буюу физик, хим, биолог бол нэлээд асуудал та байгаа энэ дээр. Өөрөөр хэлэх юм бол энэ нь тэр бодлогыг авч явж байгаа Монгол Улсын их сургуулиас болж байгаа асуудал биш. Ерөөсөө энэ Монгол Улс дөрвөнж байгаа энэ 10 дугаар ерөнхий улсын сургуулийн 12 дугаар анги төгсөгч хүүхдүүдийн мэргэжлийн сонголтын хүсэл сонирхол болвол тэр суурь шинжилгээ ухааны хөтөлбөрүүд ийм гадуур өнгөрөх ийм нэг байдал төгөөмөл бий болж байгаа. Тэгэхээр энийг бид нар зөв оншилж авчил явах ёстой чухал юм л да. Тэгэхээр ганцхан одоо физикийн техникийн асуудал гэдэг зүйлийг яригдж байгаа биш шүү гэдгийг бас үзэгчид
зөв ойлгосоо гэж бодож байна. Мэдээж хэрэг Монгол Улсын их сургууль бол Монгол Улсын томоохон их сургууль, Монгол Улсын анхны их сургууль, мөн одоо сонгогдсон их сургуулийн хувьд суурь шинжилгээ ухааны сургуулиудаа, суурь шинжилгээ ухааны хөтөлбөрүүдээ авч явах ёстой, тээж явах ёстой гэдэг бол энэ салбарыг авч явж байгаа шинжилгээ ухааны сургуулийн бодлогодч байгаа. Мөн одоо бүх бодлогыг загнадан авч явж байгаа Монгол Улсын их сургуулийн бодлогодч энэ одоо бас үүртэй хэвээр байгаа. Гагцгүй энэ хөтөлбөрүүдийн эрэлт хэрэгцээг яаж нэмэгдүүлэх вэ? Энэ дээр бид нар яаж менежмент хийх вэ? Энд мэрэгжлийн багш нар бас яаж санаачлалтай ажиллах вэ? Мэрэгжлийн тэнхим өдөртөх зохион байгуулалтаа яаж шинжилж өөрчлөх вэ гэдэг дээр бол бид нар ярих юм байна. Жил бүрийн элсэлтийн одоо ерхий шалгалтын байдлаас харж байхад залуучуудын одоо энэ суурь шинжилгээ ухааны чиглэлээр мэрэгжил сонгох нь сонирхол бага байна уу? Эсвэл тэр голч дүн сургалтын одоо тэр үзүүлэлт дүнгүүттэй нь холбоотой байна уу? Та юу гэж бодож байна? Үгүй энэ бол нэг голч дүн эдэртэй холбоотой байхгүй. Бид нар суурь шинжилгээ ухааны салбар дээр бусдаас илүү одоо тийм онооны өндөр босгол тогтоодог зүйл байхгүй. Ер нь Монгол Улсын их сургууль бол бусад одоо боловсрол шинжилгээ ухааны бусад их сургуулийн адил боловсрол шинжилгээ ухааны яамнаас тавьсан босго оноог бол мөрдөгдөг. Энэ нь одоо физик болон байгалийн суурь шинжилгээ ухаан дээр оноог өндөрсөдөг одоо давхын аргагүй хязгаар тавьдаг ийм зүйл байхгүй. Харин ч эсвэргээрээ бид нар сүүлийн жилүүдэд энэ байгалийн шинжилгээ ухааныхаа хөтөлбөрийг дэмжих хүрээнд бусад хөтөлбөрөөс илүүтэй тэтгэлгийн бодлогыг харин барьж байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй. Өмнө одоо бид байгалийн шинжилгээ ухааны одоо суур 5 хөтөлбөр хим, физик, биолог, газар зүй, математик гэсэн хөтөлбөрүүдэд элсэн орсон суралцагчдын одоо нийт суралцагчид сургалтын тэтгэлгийн 50% одоо хөнгөлт үзүүлдэг байсан. За энэ дээр бид нар бас энэ хичээлийн жилийн элсэлтийн шинж урам дээр бүр бодлогын эрс өөрчлөлт гаргаж за нэгдүгээр тийм суурь шинжилгээ ухааны ангиудад хүүхд авахдаа хамгийн шилдэг тархиудыг олж авахын төлөө явъя. Тийм учраас онооны босгыг 700-аас дээшээ давсан одоо физик, хим, биолог гэсэн саяын дурдсан байгалийн суурь шинжилгээ ухааны хөтөлбөрийг сонгосон хүүхдэд хэрвээ тэр элсэгч 700-аас дээш оноо авах юм бол 100% тэтгэлэг олгох ийм шийдвэрийг гаргасан. Тэгээд цаашаа тэр хүүхд үргэлжлэн сураад онооных нь голч 3.2-оос дээшээ байх юм бол тухайн 100% тэтгэлэг бол үргэлжлээд явна гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол үнэхээр тарих сайтай энэ физикийн, энэ биологийн, химийн мэрэгчлэр сурах гэсэн хүүхэд ороод ирэхэд тэр хүүхэд одоо 4 жилдээ үнэхээр сайн сураад 3.2-оос дээшээ голчтой сураад явах юм бол бүр өнгөө суралцаад ингээд энэ хүссэн мэрэгчлэр эзэмших боломжтой гэсэн үг. Энийний цаана бол зүгээр арга ядаад ийм тэтгэлэг гаргаж байгаа асуудал биш. Энд суурь шинжилгээ ухаанд бол хамгийн тэр тарих сайтай. Үнэхээр энэ шинжилгээ ухаанаараа Монголын ирээдүйг аваад явъя. Энэ шинжилгээ ухааны залгамж холбоог таслахгүй байя гэсэн тийм одоо хүсэл эрмэлзэлтэй залуучуудыг бид нар Монгол Улсын их сургууль бодлогоор авчирч сургахыг гэсэн ийм тэтгэлгийн бодлого явьж байгаа. За түүнээс гадна мөн одоо 650-аас дээш оноотой байх юм бол тэтгэлгийн хувийг бол 50% хүртэл олгоно. За мөн одоо голч нь сайн байх юм бол уг тэтгэлгийг үргэлжлээд авах боломжтой ийм зүйл байгаа. Дээр нь саяын дурдсан одоо байгалийн суурь шинжилгээ ухааны салбараар багшийн мэргэжил эзэмших юм бол Монгол Улсын засгийн газраас 750-аас дээш оноотой ийм элсэгч тухайн хөтөлбөрийн багшаар суралцах нөхцөлд бас 100% хөнгөлт идэх боломжтой байна. Энэ бол Монгол Улсын их сургууль байгалийн шинжилгээ ухааныг огтхонч орхигдуулаагүй. Харин бол Монгол Улсын их сургууль гэж байгаа цагт энэ суурь шинжилгээ ухааны салбарууд ямагт байх ёстой, авч явах ёстой, бодлогоор дэмжих ёстой гэдэг бодлого бол үеийн үед байсан улам нэмэгдэж анхаарал тавьж байгаа гэдгийг илэрхийлэх болно. Тийм учраас нийтийн сүлжээнд гарсан бас зүгээр одоо зарим багшийн бичсэн анхаарлаа яс гадна хангадуу бичсэн одоо энэ мэдээлэл бол буруу зүрх ойлголт агуулж байгаад хамсж байгаа. Гэхдээ бидний бодит нөхцөл байдал бол тис өөр байгаа гэдгийг ойлгох ёстой. Зүгээр ер нь бид түрүүн хэллээ. Жигтэйхэн сайхан байгаа гэж хэлж болохгүй. Байгалийн суурь шинжилгээ ухааны салбаруудыг бид нар авч явахын тулд төрийн бодлого жишээ чиглэх ёстой. Монгол Улсын их сургууль гэсэн энэ дотроо бодлогын хувьд энд бид алдаа байвал тэрийг хэрхэн засаж залруулах юм бэ гэдэг дээр нэгтэлж, шинжилж, үнэлэлт өгнөлт гаргаж түүнийхээ мөрөөр бас тодорхой хэмжээний бодлогын өөрчлөлт хийх шаардлага байгаа гэдгийг бол бас нөхгүй. Энэ суурь шинжилгээ ухааны чиглэлээр төгсөж байгаа оюутан залуучууд өмнө гараад ажлын байр дээр хэдэн үе надад ажиллаж байна. Гараад үнэлгээ нь одоо хэрэг байдаг юм бол тэд нар яг мэрэгжлэрээ ажиллахад шүү дээ тийм. Эрдэнэтийн судалгааны ажлыг явахад тэр нөхцөлийг бас маа залуучууд бас нөлөөлөд байна уу гэдэг ийм байдал бас ажиглагдаж байгаа л да.
Тийм зүйл бий. За одоо энэ цэвэр суурь шинжилгээний салбар цаашаага судалгаа шинжилгээний хүрээнд дотооддоо ажлыг гэвэл энэ үнэхээр жаахан гонхтой дүр зураг харагдана. За одоо гол одоо ажлын зах зээлийн шинжилгээ ухааны академийн харьяа хүрээлэнгүүд байдаг юм уу тийм шинжилгээ ухааны академи физик технологийн хүрээлэн, биологийн хүрээлэн, одоо ботаникийн хүрээлэн ч юм уу ийм химийн хүрээлэн ч юм уу тийм ээ. Ийм хүрээлэнгүүд одоо тухайн суурь шинжилгээ ухаанаар төгссөн судлаач болсон сонирхолтой хүүхдүүд бол очиж ажиллах юм боломж нээлттэй. Гэтэл тэр хүрээлэнгийн одоо ажилт эрдэм хэлгээний ажилтны цалин хөлсний нөхцөл байдал бол хэмж гэрэл гэгээтэй биш. Тэгэхээр үнэхээр тодорхой хэмжээнд энэ суурь шинжилгээ ухааны хөтөлбөрөөр төгсөөд энэ мэргэжлийг эзэмшээд Монголд одоо зах зээлийн эрэлт хэрэгцээ, түүний дагсан ажлын байр, за ажлын байрыг дагсан цалин хөлсний хангамжийн одоо боломж нөхцөл байдал тийм гэрэл гэгээтэй өнгөтэй өдтэй байна уу гэвэл үгүй. Тэгэхээр энэ бол бас тодорхой хэмжээнд суралцагч нарт нөлөөлж байгаа нэг хүчин зүйл мөн. Гэхдээ энийг бол одоо гол амин хүчин зүйл гэж бас үзэж болохгүй. Олон хүчин зүйлүүд бий. Түүнийг л одоо зөв оншилж бид нар энд бодлогын өөрчлөлт за мөн одоо энэ суурь шинжилгээ ухааны хөтөлбөрөөр цаашаад одоо улам хөгжүүлэх боломж нөхцөлийг харж явах талаар бол ажиллаж байна. Энэ дээр ч гэсэн одоо мэргэжлийн эрдэнэт судлаачид тухайн одоо ялангуяа сур судалгааны үйл ажиллагааг зангидаж явж байгаа мэргэжлийн тэнхим удирдлага бол санаачлагтай ажиллах ёстой гэдгийг бас бид нар шаардаж ингэж ажиллаж байгаа. Ер нь байгалийн шинжилгээ ухааны суурь шинжилгээ ухааны авч явах асуудал бол зөвхөн хариуцж байгаа бүрэлдэхүүн сургуулийн юм уу эсвэл Монгол Улсын их сургуулийн асуудал биш. Энэ Монголын асуудал. Тийм учраас бид нарыг энэ том суурь шинжилгээ ухааныхаа салбарыг Монголынхаа хамгийн том их сургуулиудаар хаахын тухай эсвэл бол хаацсан юм шиг ярьж байна гэдэг бол нэг талаас жаахан гинэн зүйл, нөгөө талаас энэ хэрхэж байж болшгүй зүйлээ гэдгийг бас дахин зөвхөн тэмдэглэе. За тэр захиалаад авчихаа ингээд асуухад яг одоо танаа сургууль яг энэ одоо суурь шинжилгээ ухаанаар төгссөн оюутан залуучууд яг хэдэн үн өнөөдөр яг мэргэжлэр ажиллаж байна вэ? Ер нь та нарын тэм тооцоо судалгаа байдаг уу? Яг бидний энэ ажлын байрны тооцоо судалгааны дээр бол өөдрөг тоо гардгийн. Одоо бид нар бол ер нь өнгөрсөн жилийн дэх ажлын байрны юу бол 70% байна гэж. За мэдээж энэ суурь шинжилгээ ухаанаар төгсөж байгаа оюутны тоо бол түрүүн би хэлсэн нэг тийм өндөр биш учраас харьцангуй ажлын байр бол бас олон төгсөл нь гайгүй. Ягаад тэгэхээр нөгөө олон оюутан төгсөхгүй байгаа учраас илүү одоо төгсөж байгаа оюутны цөөнөөс хамаарат тэр оюутнууд бол бүр ерөөсөө огт ажилгүй явах тухай асуудал бол харьцангуй гайгүй. Гагцгүй бид нар хүссэн хэмжээнд тэр оюутныхаа тоо квота аваад сургаж чадж гэнэ үгүй үгүй байгаа юм. Тийм учраас бид нар бол ажлын байр 3 оюутан төгсөгчөд бид нар ажлын байр 100% гэж хэлэхэд бол жаахан тэгссэн зүйл болно шүү дээ. Тэгэхээр энэ ажлын байрын төгсөгчийнхөө тоотой харьцсан ажлын байрын хангалт бол боломжийн гэхдээ төгсөж байгаа оюутан дээр суурь шинжилгээ ухааны салбар дээр цөөн байгаа гэдгээ бид нар бас нууж болох. Баярлалаа танд. Одоо Монгол Улсын их сургуулийн физикийн анги бол хаагдсан гэсэн юм мэдээлэл сошиалоор нийгмийн сүлжээгээр бол явагдсан. Энэ бол одоо яг мэдээлэл бол одоо илүү нэгтлэх хэрэгтэй гэдгийг одоо албаны их сургуульчдад хэлж байна. Харин ч Монгол Улсын их сургууль 700 оноогоос дээш оноо аваад энэ одоо суурь шинжилгээ ухаанаар суралцж байгаа оюутнуудад 100% тэтгэлгээр одоо суралцах одоо ийм боломж бүрдэж байгаа юм байна. Тийм учраас залуучууд бас яг энэ суурь шинжилгээ ухааны энэ чиглэлээр одоо мэргэжлээ сонгож одоо суралцах хэрэгтэй байна гэдгийг бол бас уриалж хэлж байгаа. Цаашдаа ер нь энэ суурь шинжилгээ ухаанаар төгсөж байгаа залуучуудын ажлын байр, цалинг нэмэгдүүлэх ийм төрлийн бодлого, чиг хандлага бас манай улсад хэрэгтэй байгаа юм байна. Энэ бол улсын хэмжээнд яригдж байгаа юм зохиц бодлого юм а гэдгийг ч бас хэлж байсан юм а. Баярлалаа.